Ээ зайлуулаа. Миний хоёр хүү ирээгүй байгаа юм бахтай. Зянгэлэг тонгохоор л үндий чатгаа байчаад байгаа юм да өөрхигч. Хүнийг нас дарнаа гэдэг. Том хүү маань усанд явсан юмсан. Яас их удаж байна. Би чи энэ хорвоо дээр гурван сайхан хүүтэй хүн. Том хүү маань одоо 30 настай. Нэрийг нь Эрхэн Баяр гэдэг юм. Анх ээж болгосон болохоор нэрхлүүлсээр байгаад эрхийн маанаг болгочихсон. За яах вэ? Яах юм бэ? Ихэн эрхлүүлэхгүй бол өөр тэр ихэн эрхлүүлэх үү? Дунд хүү маань одоо 20 настай. Нэрийг нь Алтан Шагаа гэдэг юм. 3 жилийн өмнө Улаанбаатар хот руу яваад сураг байдгүй. Сайн л явдаг байгаа да бурхан минь. Баг хүү маань одоо 10 настай. Нэрийг нь Баттөмөр гэдэг юм. Хүү маань 10 насндаа баймгүй их ажилсаг хүүхэдтэй. За энэ нутаг хошууны бүхий л ажил их нь гадаа гарч ир, гэрт орж им. Нэг юм нь аавын чээжээ. Гэвь би нэг 10 настай хүүхдтэй яриад байна уу, нэг 60 гарсан хүүхэдтэй яриад байна уу гэдгийг ойлгодгүй шүү дээ. Заримдаа муу талигаач хүүхэдтэйгээ яриад байгаа юм шиг санагдтыг. Гэвь 4 хоног л ад дугаа хайна гэж явсан байдгүй юм хүмүүс. Ее! Баг хүү маань ирж байна. За одоо их сүртэй орж ирэн дээ ичээ. Ичээ! Йоо, барва өвдгөрөл өдөр гатгах цорлоо. Ее, зойлго. Оо, за бол руу аах юм аа. Эд ичээ нэг барайдаг уу? Ой, ой, ой. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Энэ хавар болоод одоо ядраа даралтаар нэг ооч шүү би нэрэ. Улаа туу чи. За яасан бас нуруу гарч гатчих. Нуруу гар гатчих уу? Яа юм оруулах уу? Яа ч үе. Миний хөө. Чи ээжээсээ илүү зүгнөөд байна уу? За, хижи нэг үнэрлээ тэгээ. Айтаа хижи. Тий, айтаа айтаа. Хүүхэд 4 хоног харсан. Би үнэрлээ. За. За, юу вэ нөгөө? Аа. Йоо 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 йоо. Чи яхараа ээжээгээ өвгөө болгоо явчихтий. Танаа гар шин сайхан өгшөө. Йоо йоо йоо. Чи үтэг юм насч чацгүй юу? Йоо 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 йоо. Өвгөө ацгалуудаг 4 хоног л хайлаа. Одоо юу минийх үү? Нэг юм боллоо боллоо. Зөв аймгийн ардхан дээр тайсан ичээ. Тэгсэн өвгөө бодроо нөчөмнөө борцсон биш тий. Өвгөө бор горохтой яг аюутлахаа Өксгэ Баатрийг шалган дотор орцсон дээ шөөргдөө. Хатугав яа гэж гад болгож авлаа ёо. Удаа бид хутлаа хоороо туугаад өчий чи үүр. За удаа хөрсөн удаа хөрсөн. Нэг мэдсэн ч аа ирээдсэхшээ зохтоо. Тахчих өн би өвчтө өвсүү нэрэ. Сүмхэ бодроо нөч бэж гэн атлаа цагаан ирмний сүудэр дотор гэвч тий. Ах ябдаг хүрнүүд юм аа дээр удаа бодроо тоочлоод. Миний хүү яах гэж ингэж худлаа ярьж ийт юм бэ? Йоо йоо. Хүүхэд чи 3 насндаа л худлаа ярьдсан шүү. Йоо сүүдээ цай яшгүй дээ. Йоо сүүдээ цай салбар ач гэдэх ёо. Йоо ёо ёо ёо. Ээ лээ лээ лээ. Аа ингэ хөөрөөд ит. Дич оо гарч ий. Яг яач вэ? Яа чи жоо амс хийж байгаад хий юу? За ашгүй юу юу хөшөөж өгдөг хөшөөж өгдөг гэж чи үйдэв. Тэгээ үнэ ажилгүй авгаа цараа чаг гэр цагирглаад гэртээд яв. Тэ би юу? Ти гарч аргал хамаалтанд явж байгаа гэж асдаг санаа өмүүлээд юм болдроо зүгээр. Дүү. Тооч зүгээр. Ой саяч ин аргалд явчаад орж ирчихсэн. Би миний мөж цаг аргал маргал хамаалтанд явж байгаа мэдэн мөнийч. За чи толжигхоор оруу юм яа. За толжигхоор орлоо. Толжигоо би нэгэд орсон биш үү? Ти бисе но мөрө уччихдаг гүн зэл рүү хасч тэмдэг питан барьцсан дэ шаараа алцгсах яаж вэ? Тэр одоо юу байгаа гэдэг чинь шоу эргэлдээд багхай. Гэхдээ энэ гөгсөн чи одоо бүртэл шоу хараагүй багтдаг гэсэн чи яг гөрсөн зогсож яаж нэ? Аймар. Гүн чи гар хүлийг барив уу? Гар хүлийг бариад гэр лүүн ороолаа гүтэн ноти юм уулгаад толгой дээр чихтэй альчуу тавьж гараад ирлээ. Эвэ миний мөн хүүч буянтай хүү шүү. Хүний амь насаа хаврж явдаг нэр ажилтай шаа шүү нэрээ би нэрээ. За чи та хатагийн хатаг уусыг аа. За бол 10 бухад ус атлаас тэ чи ямар болж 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 ажилтай муу тууч юм аа би бас тэгж хаад. Уулын гаруун уулын гаргаж таалцлагаа болохгүйсаа аа тачлаа яат яат. Тэдэг өвөл алцхгүй байж. Эсвэл маллууд нь пендисэн пендисэн дарга маллаа үлчэх байх. Яана дил. Миний хүү байхгүй бол энэ нутаг усныхан зовноо. Өө ачаалт моо сайн уу. За домдохгүй эсвэл хэрийн салхинаас өөр юм нуруундаа өргөждөг мөн атсах нь хоньны морлоод новхруул байлаа. Өвгөө дэрэмжээстэй хавирга өвчиг алдлаа. Тагчаад бүлтрэг болохгүй л өстэй намар өвлийн ичэнд явуулж байгаа мэдээ гачаа багш таа. Хөөх. Гүч чи одоо хүний малыг одоо ичэнд явуулах шив мэдэх үү? Өө мэдх юм ба мэдэн цаадах яах төш. Матчихаад явуулсан цаад. Муу мах юм байстай. Стэ муу бахи гэж гад явуулсан. Тэр зэргийн юм байстай үлгийн хөлгөө.
Улаан болдруу би нэрээ. За энэ хорлоо. Гүй эм энэ сайхан үх юм аа. Ямар хорлоо? Тачиг хорлоо. Аа тий. Гүй би хаа гэж байна аа. Байна, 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 байна. Тэр яг бай миний юм болох юм гэж чаавас. Гүй тэр гөх өгцөг гэж байна. Улаан дүүчи. Бис өнний өлчөдөр хэллээ. Орлоо өгөө хоёр өгсөд ихсэ зайл мангар отлоо бил гэж байгаа юм. Яах вэ яах вэ тэр мөд альчихын жилд тэгж байгаа л дий миний юм болох юм. Орлоо хитэн настай юм. 12 дэ. Чи. Ортой. Тэгэд ивэл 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 ивэл. Ивэл юм байгаа мэтэр чи ёо. Хот руу явж аюутан болно гэж юм. Төвч алдаж миний ганц бие өгзөр өгөө өтлөх үдээ. Таад уучи дээ. 10 настай хүүхэд авгаа хүүхэд авах тухай ярмааргүй байна. Яц та чи 16 хүр. Гүй хоёр ахыгаа ихтэй авсны дараа их чи тэрийг ярьдаг байгаа да. Үгүй хоёр бол руу авгаа авахгүй л да. Авгаа авах юм бол ард нэг авгаа авах гэдэг асалтай таг байжлах. Үш үш ард түрүүд юу агараа сахлын биш аваа. Яах вэ? Энэ сахлын баг гэжтэй найгаа алдчихна гэсэн. Заварсан л юм байна. Бити худлаа хөөрөө туугаад авгаа чи. Юу гэж 10 настай хүүхдээ сахал ургаж ийтий. Утхгүй соёод нөө соёод тэр. Харин тэр ахыг чи соёолоод байна. За би одоо чамд нэг юм ярихаар одоо тарих талгаагүй загнах болох байх та. Юу болов чи? Нөгөө юм ах чи усанд явуулсан. Аа. Нэг хөөрхи нөгөө нэг юм битамаараад явдггүй юу? За. Гэ чи яах гэсэн гэрийн гадаа тэр нүдэнд нь хэл 10 битан тавьчваа. Гэхдээ тэр ичи хараал тэр 10 битанаар усанд явна гэдээ орилоо тийчгдэх тахын ичи нь явуулчихсан. Аалаа гэлтруу. За чи хоонд дарагтаа тэр чигээ явуулчихсан яа тий. Юух ч байгаа юм бай. Юух ч байгаа юм бай. Гэ чи зулаа зулаагаа төрж гисгэж чи юух ч байгаа бай чи ах. Юу гэх гэдээ ич минь. Яах гэж явуулсан юм бэ? Одоо сэтгэл санаа өмүүл яаж чи. Өөдөөс би ухаастай. Оо та болтоо. Чүүшгүй чашгүй нөө. Оо. Хэжиг өсөн яваад ирлээ. Ари мита аясны чи дийдгүү замда талын насгцсан. Амцагаад хэрн би өсө уугаад эс би шигтэй ирлээ уусч туслаа. За яах вэ яах өөр амьд минь дэрж байгаа нь ямаа гэж. Ээжтэй би устаа ирсэн. А? Ээжтэй би устаа ирсэн. Ее хөрхий дөө миний хүүхэд тусгаарч ус аваад ирсэн. Эндэлж яах шахруугаараа тайлц толгоогоо шавчиж яхад яах юм бэ таа таа. Насчод яах вэ? Тэгээд үдшээр халуурч хүлээр яаж цацгаалтаа заваарсан юм зүгээр. Хөлөндөө юм өмсөлтөө дороосоо чинь зөглөө. Энэ яста үх хэрэгс авахгүй гэ. Болохгүй юм болтрог банхрын оронд уйнаа чамаг. Аа үдшээр багтаа нীলэ гуцаас ууж яваа таарна. Наа дүүч тайнаа дээр. Точи. Топ. Үч хич ертэм үү тэр юм бэ яасан? Байгэ. Ахыгаа битээ загинжи. Чи бол 10 настай зүүнэг амтэн. Энд чи 30 настай нэлэх юм. Хоёр хоолд мүч ялгаа байна шүү. Ойши. Тарэг ээ. Энэ мобултрууд. Энэ мобултрууд би хэлэхгүй л өөр хэлэхгүй. Аваа өн өнчлөхгүй байл. Цайхал мөлхөдөг өссөн чи болдгоо. Хөлд очиод байгаа нь яваа та. Чи ахыгаа загинжи хоорд эхлүүлж юмэдүү. Яах юм миний хөө талаг уух юм уу? Яа бондгоо, яа бондгоо, яа бондгоо. Нанти сайхан хүүхэд байгаа юм даа. Уухгүй л юм. Маа мэнэх. Ийм сайхан хүүхдээ нүүгэ загинд гээд. Алуу чи. Оо эхлүүлээд байлаа. Фиу. Зо. Али. Ораараа. Ханвэл миний хөө. Ораараа. Ах яс. Ямар юм бүгэ. Хүй бэ. Хөксөн хүн эхлүүлж байгаа юм шиг яац юм бүгэ. Хол юм байна надаас. Ани нөө нөө дооч эхлэв. Ари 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 ари. Ва. Тэт. Ага дуулаад. Сүсэн зайлаад чи нөрө ширгэлэх гэж боо гайцгүй түүх. Тихгүй яах. Тэгээд л тухлах хайлуулхад дадаа чиний дүүс гарт юм багч нь. Баба тота байж гэж. Йоо. Ая. Миний дом. Оо. Морын зурцгийг юу гэдэг юм? Мооч галахгүй. Тэгвэл барин зурцгийг баачга. Тэнийг юм асуудаг навшгүй. Тэгвэл божимрын зурцгийг баачга гэхний. Асууж байгаа нь хариулж байгаа би гэж таацдаг. Гүүр минь тэнийг. Тэмийн зурцгийг тийчга. Тот атоны зурцгийг аачгай гэнэ. Би чинь тэгвэл хүүжгээ юм байна л. Хүний зурцгийг хүүжгээ гэж.
Заварагд мөндөө, баргал мөн юм байна. Матрны зузгий, маги! Араатан болохоор би болчдг юм уу? Төв чаны зузгий чоги. Чтгэрийн зузгий чоги гэж байгаа шүү. Оо, нэг мэт тэрийн асуултанд хариулсан доош харцээч. Юу илгүй юм аа. Тэ нэг асууж байгаа нэг хариулж байгаа. Чи энэ ахыгаа ингэж шайслуулж байгаа орлогоо юу? Хоёулаа хоёр талаас нь яаж ч гэдэг ихнэр авах тухай ярмаар байна аа. Ганц минь хөгшин байл. Юу ярьж байгаа? Яхаараа миний хөгшин үнтэй сууж байгаа. Билэрсэн юм аа, чаавас. Хээ. Сэмжид, сэмжид. Сэмжид, сэмжид. Аа, яа хатуулъя. Аа, нөгөө хоёр гүйтэй юу? За, минийхөө. Дүү чи бас их бэлгийн үдтэй юм биш үгүй. За, нэг сэмжид гэдэг айтаах хүүхэн байна. Хоёр гүйтэй. Чамаас насаар 3 дүү шүү минийхөө. Сэмжидтэй намаг суу гэж юу? Тий? Гай, гай, гай. Хоёр хүүхдтэй найз юм чи гай. Тэгэд ами андар гай. Найзтай хэвчтэй суучаад найзаг хүү миний хүү гай. Энэ хүн ингэж ярьж байгаа юм бол би ч нэг ганц би юг зэр өгөн хатан гэрте арих юм байна. Ээ лээ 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 лээ. Ээ гай гай гай. Таагүй таагүй. Ахаа чи хэлдэг зүв үү? Хоёр хүүхдтэй найз юм бол яаж ихнэрэ болгож ийдэ? Ай яа яа яа. Намуна яагав? Тэц яг энийг таагач. Тоолгүй яадий. Манахаар байн байн орж гараа л байгаа. Намуна юу? Тий. Намунтас эколли иргэдэр таарлаа. За. Намуна надад ойртон гот. Миний би ярь хар хорхоо ирэв гинж гүгээтлэн. Зүг шаруус босоо. Нэг солон байгаад байх юм. Ээ зүг шүү мэр. Сэрлээ, сэрл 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 сэрл. Цок. Үчийн ялхад сэрлээ тухай яриад тахта яад чи. Оо, бичээ томчууд яриад олцоолаа. Настай намтай яас дэвтрүүг амт бай. Чихээ дараад иш суу. Сэрлээ, сэрл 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 сэрл. Тэрний үг жаа. Авга аваа гэдэг хэрэгсэн үг аахгүй юу? Хөөхд насаа өнгөрөөж явгаа унаа. Авга авал да. Яс тийцүү. Ицэв гавь. Цаг нь болохоор аав нь штэ. Заатан үнийг хэлэх юм. Сайн байна уу очагч? Оо сайн сайн байна уу. Ээж таны дээлэг хийгээд дуусчлаа гинэ. Ээ ашиггүй гэла. За ээжтэй баярлалаа гэж хэлээрэй минийх үү. Таны би сайн уу? Сайн сайн оор жоохон нуруугаа л гатгаад байна. Сайн уу их мэй? Сайн. Чи дөнгөцөө хутаг дээр шангаа орхичих. Эзэн дэр дүрс гаргаж тавуулж ирсэн. Гэрн чамд хэрэгтэй юм болов гэд би аваад ирсэн юм аа. Нана тавьчихаа. За. Тий, гарт барилцгаа. Миний хөө босоо тавал та. Тий, гараа гар гараасаа гоё барилцаа цахилгаан орон цаа үсгээд гоё шин. Ма. Бэлэнэ. За барилцгаа дээд наадвай. Кэс ханаад тий. Ичээ гадраа хөөсө. За ихэд гэр мага цаар ихлүүлж гин чи байд. Болго өмсгөн чи байл энэ муу яг бог намнаа чи хайлтай байл. Та чи ямар хүч яг гад тэрний намууна. Юу вэ нөхөө? Юу вэ? Изэрэ. Дүнгэцээ. Намуна гэдэг нэрийг сонсохоор намрын навч хөлдөр хөглөрөх юм. Багдагодын иргэдэр чулуугаар дэвгэрэг тоглож яснаа санаж байна. Хөргөл сандгаа. Миний ч гэсэн зүрхэнд уятаал явдаг юм. Нэр юу? Хаа хөрөх нөхөө? Хардим үг хэл. Би дөхүүлж өгнө үү дээ. Нэр юу? Тэгэл та. Тэгээ. Атаа. Мэр аваад ирэв. За. Чүү. Чүү. За, сонтара намана яваа сонтара. За, би өөрөө явчихъя за. Баярлалаа. Намуна чи таахгүй баахгүй. За яахгүй яа. Гочин. Таныг юм байлтай байхад яаж тоодий? Ганц хүн баналж чадахгүй ачаагүй мандсгаа зүгээр. Юу эсвэл дагэ ди баналцсан байгаа лөө. Энэ хүн ингэж байгаа бол би ер нь өрийн зулаа өнөрлөхгүй дэгэ. Ээ лээ лээ лээ. Ээ гай ба гай. Оо топ. Ай я я я я я яа. Яа тэгш орвай юм хамтай. Хөөе, минийхөө.
За чи нэг уулын өрөө дээр гараад нэг ахтай уцаар яриадах гэдэгсэн. Ярьсан уу? Ярьсаа чи ач төрөөрөө яриадглаа. За юу гэж? Та чи гэтэ ирдгүү мүү? Ичи чи таныг санаал байнга ярьж ахи. Гүй энэ нутагаас голны энэ хөгшчүүд таныг сургалсан ус олон байна да гэж хэллээ. Тэгсэн чи таа нэг олон байна. За уцаая, барьцаая, төлөө урагшаах. Тэгээ балаагаар нэргүүлж яана тэнд нэр. Яг л миний хүч ажиллаа гэж явахгүй. За тэгээ эргээ залгаа, эргээ залгаагаар уцаа залгасан. Буцаа залгасан чи нэг хүн аваад юу гэсэн гэж. Наан баяу даа надад ээжтэн юм гэж уцчихлээ. Ааш та хүн бэлээ. Эхнэр авсан юм болов уу? А? Эхнэр? Хэвэт. Бас баха ойлгохгүй сохтуу хүн байш. Сайн сайн имээрээ наан баяу даа гэсэн дараад л. Миний хүү. За эжиг нь асууж гинүү. Хэц яга сугач. Асуусаач. Ичин сайн ээ. Миний дүү маламалж байгаа юу? Ахан нэг үтээ сууж гэнэ үү? Их үү. Утаг орноор зуншлах сайхан уу? Гай. Биби миний мөхөч ухаантай шүү. Биш хүн чих санаж байна мөхөө. Тэнь нөгөө ноотори машин баг шүү. Миний хөө нэг үлцэн хитэн доороо тушаа. Тэгээ даа гарай. Бахар таны дэ дугурун шиндэ дугурун шиндэ. Хай хай гэт та дугур ирэхээс болохгүй. Эх тэр атууны өлтрөө дөрөв нэг ухаан хөвцсөн. Өмнөх яст төсгүй юм аа. Эжэ. Яа. Эжэ. Яа бас үртэй. Миний дөө. Шага ирчин. Э? Шага ирчин аа. Ах уу. Ах ирчин гэж юм. Эжэ. Хүн ирсэн байна хаа. Хүн ирчин. Хүн ирсэн байна. Хүнич. Эжэ. Хасаад эжэ. Хүн хүрээд ирлээ эжэ. За би сэт би шууд шууд гээд тахад хүрээд ирлээ эжэ. Би тэгэлгүй яах юм бэ? Ямар гоё юм бэ? Миний чек хийвэрээ шүү. Йоо, нотли агаар үндэл найс. За сэт аха. За сэлч нэг. Оо. А би өс юм. Яа нэ мөснөөс нэг ялгасны ямар амир юм бэ яна. Энийхэн ус мөсөг засчих болдгоо юм ямар амир юм бэ. Миний хүч яас их өөрсөлттэй. Тийм ээ хотын хүн болсон. Стайл нь болсон. За ээж би сайн мэддэг ч. Сайн сайн. За за сайн мэддэг. Алах нас. Хие зөлгөө. Омтчих. Наас чи надаас илүү чамаг санадгий. Заримдаа орондоо аваач тийг өөрхи. Хөөй. За. Ах чин гэрчээдээ салсан сэтгэлээ төвтэй хөөй. За ах нь. Би ах аа би. Нэг л өдрөө очиад өгөх. Миний ордор над хөксөн чинь орох гээд байш. Юу яа? Ямар амар юм бий ч гэх мэт. Оо. Ичидээд нэг амар мэндийн мэдээд золгочход явах бай та. Юуе би ч одоо артайгаа ирээд энэ дүүтэйгээ ирээд юм ямар амар юм бэ ёо ээжи. Муу ахгаарч ихэд өлж доош орох нь одоо муу тоо. За уучлаарай бас удсан бол уучлаарай намайг үнхээр удсан. Тухан дээр нэг үсүүлч та. Биш хэн яах вэ? Ойл явал ингэсээр л явж байгаа ч дөө. За амар өнө мен дэй. Миний дүү сайн уу? Сайн. За. Иш миний дүү чи яаж их хөшрөө вэ чи яна. Арьс мэрс бүр үрчээгээд чи хотод аваач арьсын татгалмаар уусан байх чи вэ чи. Юу юм бэ? Би ямар сони явдаг болоо байх. Манай нэг өтцөн ямаа шиг л яваад байгаа. Ингээд ингээд яаж яваад байгаа. За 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 за. Миний хүүг ажид төрөд айзгүй. Яах вэ чи явжлаа тэгээд замын өнөө тарахар шууд хөөрөөд ирлээ. Тэгэл буяа тэ тэгэл буяа. Бишээсөө. Айл хой мэрцсэн мохоо. Оо яна уучлаарай. Оо бас тийм үү? Оо бас болдгоо мө. Эцнийн мэд мэлтигээл байж. Яа мэн юм бэ? Яа чагаад. Тат майсаа тагач. Оо махтаа хөөрөлөө хөөрөлөө. За та нар минь сайн уу? Сайн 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 сайн. За тэс чи гоё юм шээж. Гоё байл. Та гурвыг харсан чи ямар гоё юм бэ? Тэ амар гоё. Йоо. Махтаас ямар сайхан юм бэ? Юу юм бэ? Мөнгө өгөх гэдэг юм юу? Үгүй үгүй үгүй. Аа. За минийх. За 70 тавиулчтай он цагт онд минь дөрөв ахна. Аа ямар. За ахны ямар дааг бэрэв гэж авах чинь хоёр нохоол энэ өөрөө малга. За минийх үү. Ээжийнхэн чансан сүутэй цай. За. Юу сүутэй цай юм уу? Тий. Үгүй сүх хэрэгэлдэгөө. Яа харлаа. Сүч калор өгдөг таргалуулаад байна шүү дээ. Сүм бүтээгдэхүүн хэрэглэх байсан шүү дээ. Тэгээ юу хэрэглэх юм нэг юу? Юу ногоон цай өгнө гэж. Ногоон цай одоо байхгүй шүү дээ. Гаднаас гээс ногоон өвсүүлгээд ороод шүү дээ. Тийм биш. Тийм биш. Тийм биш.
Хамт гэсэн хон гаргаач. Сайн гэж чамд үгүй. Хэрэг хон ах. Хонны мах идэдгүү. Хонны мах чи холестерин ихтэй тархалгалаад байна шүү дээ. Зураас өгн хоод идэх байсан шүү дээ. Хүр мод хүр мод сайн. Хэрэггүй хэрэггүй ээж. Намайг ирлээ гэж би тий амьтны амьд үрлэх гэдэй л дээ чи. Би махан бүтээгдэхүүн хэрэглэх байсан баг цагаан болтон болсон. Надад аарууд юм уу шээз гэдэг өөр юу ч дүүл тараг марагч дүү. Тэрийг л өгчтгээл болоо. Оо тэгээ би юм чи гайгүй юу? Гайгүй. Танаас ч одоо юу дүүпөө байхгүй юу? Юу юм? Ямар тамтай юм бэ энэ гэж одоо ядаргаатай юм чи. Саул юу л хоймор цочгох гэх юм аа. Таал явуулах юм чи. Гэтэ ирсэн биш энэ чинь баян загнуулчих юм биш үү тест. Ис чаас энэ нэг юмних суучгыг хараач тээ. Яана. Гэ тэрээ хойд. За тэг бит өнгөрөөд агараа тэгээ. Тэнийгэд хоосон модоо яг долоогоос угаад. Хөөх ин чи юм уу? За тагаад тийг агарч. За тий. Гэ нэгнийх уснаас нь хэрчгээд яадаг юм дээж юм биш. Яах юм бэ? Ямар хизээ хамгийн сүүд авсан юм. Чи ажил болоод хэдэн хоноо хэрэг та дунднаар болоод хэрэг чи тэгэл болоо юм биш үү? Яах юм? Ингээ байж байгаа дэгдүүтэй байхгүй. Аа ямар. Үе хөдийнх нь уудмал ямар аамир юм бэ? Монгол хөтлийн уул шиг болсон юм чи шүү дээ. Хөөх юм байт юм аа миний мах чи. Хөөргөл энийг одоо. Яа за та миний ахын ажил дээр л тэгээ тавтайсаага. Тэгээ яах вэ? Ахын амьдрах гэдэг нь хотод юу нэг амьдрахад хэцүү байж шүү дээ. Ясын дээр цаг нартаа уралдаж л ажиллахгүй хэцүү байж шүү. Баг мөнгө бодож. Мөнгө доллар, юан те. Тэвчсэл амьдрахгүй үндэ аамир амьдрал үндэ хэцүү харахад нэг гой залуу те би өөрөө те. Тэгэхэд ясын дээр мял гохгүй. Хотод өндөр байшин байгаа байха. Байлгүй яах юм нэг өндөр байш өндөр байшин хөл байш шүү. Манай сумын энэ 3 дахь хүрэмлэгээс өндөр байшин байгаа байха. Юу чи 3 дахь хүрэмлэг тэрий чи 30 дахь хүрсэн юм шиг тийм өндөр байшин байна. Завд бодлоо өөрөд. Тэглгүй яад хий чи. Чи бод Улаанбаатар хотын шөнө яг өдөр шиг тийм гоё гэрэл гээгээтэй. За явуулсан чи явж гээд болдрооч. Цайх явах юм байна. Үнэн байха миний хөө. Үнэ. Тийм. Ихтэй амьдрал яах вэ? Би сайхан нэг компанид орохгүй юу гэж. За. Сүлжээний компанид орсон чи доор нэг шиг илсгэсээр хагаад ажилласаа халагчлаа. Оо халсан. Хэцүү юм. Миний хүү. Хотод тийм хэцүү байгаа бол энэ нутаг усандаа байл та. За яршаа. Би малын бас шилтрийг өндөртөж амжирч чадахгүй. Би ч угаасаа хотод заягдсан юм багхгүй юу. Гэхдээ зүгээр ээ болно. Харин ч өнөөдөр бас гэр орондоо ирээд бас малхуу хараа сайхан байна. Хөөч. Хай. Ца. Өхөрнөд гүйдэл яста гоё юм шүү. Сэтгэл сэргээл нутгийн агаар сайхан байна. Үй. Төрүүнээс хойш тэр миний дотор хараа. Тэр нэг хоёр өхөрд хоёр өнийг хөөгөл гүгээд байгаа юм. Бодоод хайр сэтгэлтэй хоёр юм шиг байгаа яа. Тэр урдлаг найр хандахгүй байгаа байхгүй. Цааш л даа чи яах гэж байгаа юм байгаа. Бас амьдтийн хаорд хайр сэтгэл яваад шүү. Хойдох нь болохоор байж идэв. Тэр хойдлих нь юу юм нэг үү? Хойдлох тэр хандраад байгаа. Тэр ээ тэр над руу ороо. А бух. А бух гэдэг нь юм булжгартлагатай байдаг юм уу тий? Амар стайл байгаа байхгүй. Дугандаа бүсмөсөө борчлуулгаа айцсан амар. Тэр оо яаж вэ? Хөөе! А мордоо давлаа. Оо заа цацаг. Ингээ хүмүүсийн нүдэн дээр ил аваа идэг аа. Бас тэр амар шүү. Энэ хүн 3 жилийн өмнө эндээс явсан гэдэг байгаа. Тий. Юу яах вэ гэхдээ харин мэдхгүй суурин газар очиад юм балай болсон чинь энэ гэхдээ эдгээр чинь нөгөө юу яаж болдго юм нөгөө энэ юм аа нөгөө энэ юм аа заавчгүй хүмүүсийнхээ ингээ эгөө байдалд оруулах чихээ орон зүгээр нөгөө юунда очиод хийч болдго юм нөгөө юу нөгөө пүнц сарвчнда тэндээ очиод энэ юм аа эдгээр хийч болохгүй те ашиг дахин буруу яриад байна уу аа намаг баг багт пүнц давдаг байсан юм уу чи гүү ингээ хил авдаг л байсан шүү дээ. Та тоглож байна аа, тоглож байна, явуулсан чи. Тийм бэ. Гэхдээ би нэрээ төсөрсөн байх шүү нэрээ. Санаа. Ой. Ой, тэр харалта, тэр нэг хонь байна. Хоньны гизээр нэг боогооч, хаамар боогоо айцсан. Тэр яаж байгаа юм да? Хэлтүүлгээс хамгаалаад бай. Аа, нэг их спрайл байх нь шүү, тэ. Аа, зөв. Хэцүү үе тэ хөрхи амт ингээл амар ирчүүлээд асуулаад. Гэхдээ эдгэр чинь нэг юу яах вэ? Ингээл бас чөлөөтэй ингээл байж чадахгүй ингээл нэг бас амттай ирхий ингээл зөрчлөөгөл энэ тэр янз бүр тийм асуудал болохгүй тэ. Айсгүй дахин буруу яриад байна уу бас. Тэр ингээд юу ахгүй тий. Ток ярих юм аа тийм. Энэ хот бүрээ явсан хүмүүсийн дебил болоод ирдэг юм шигтэй. Мэдрэл нь ота яриад тахи. За яах вэ? Жохон төсөөрчгөл байлгүй тий. Тоглож байна аа, тоглож байна. Чамаг яах нь үг гэсэн чинь. Яг 10 настай. Дархинуулыг 10 настай харахад яг 50 настай гарахгүй. Тоглож байгаа. За за та нартай бэлгэвч. Яах нь вэ? Миний хүү. Миний хүү өөрөө л ирвэл бэлэг штэ миний хүү. Бэлгтэрсэн.
Үгүй энэ явтнууд байгаа маа нэр. Гөхөгцөхгүй болохоос л яг манай хорлоо. За бид тэнэгтэй тоглооч. Манай хорлооч ингээл явдаг. За би яах вэ? Хотод очиод ажиллаад хэдэн цуглуулсан хэдэн төгрөгөөр та нартай билег аваад ирлээ. За яах вэ? Үнтэй үнтэй билег аваад ирлээ ш. Яах вэ? Ахтайгаа брендинг бодлого авсан хаа. Амар үнтэй авсан бодлого шүү хаа. Брендинг шүү. За. Наа нахтаа. Амар үнтэй юу гэнэ? Сонгуулаа өгцгөөе гэдэг брендинг юм байна шүү. За яа. За. Их үнтэй авсан шүү хаа. Энэ бас малгай байна. Бас л брендинг юу гэнэ? Тусаа өгцгөөе гэж ямар амар нэртэй брендинг вэ? За ингээд ийм нэртэй. Үнтэй авсан шүү хаа. Надаа гамтаа өмсөрөө. Харин дүүд ах нь модтож ихэр авсан. Миний хөө гараад осоод ав. Баярлаа. Шидний алуураа. Харин ээжтэй ээжээ. Хүн ээжтэй. Шанилын өнөртэй ус дэрсэн. Үй яах нь вэ? Үй чинь энэ хөтөл газар өнөртэй ус дэрсэн яа. Зүгээрээ ээж. Одоо миний ээж гоо өнгөрөөсөө тандаа гоё шанил өнөртүүлж явна штэ. Маач. Ах. Гүй юм хөгжлө гэдэг чи ийм айх төр байд юм байна. Хей. Өнөрт. Гоё. Ух, миний хүү өнөртэй. Ямар гоё. Кичнээ сайхан өнөртэй. За энэ хүүгийн өгсөн нанд имиг авдартай хийжэл баяраар л хэрэглэе. Баатар дээлийнхээ давчлаас дүүчээл яваад ах хэрэгтэй. За. Надачи хэрэ надачи хэрэ надачи хэрэ надачи хэрэ надаа. Оо, ямар амар тод өнгө юм бэ? Ичи миний авдарт үчиг би наадмар ганхарнаа наагурчин. За. Өөр ийт яха. Талартайгаа уулзсан чи бүр сайхан болчлоо. Тэгээ юу яасаа? Би бас танартайгаа нэг уулзаантай ирсэн. Би танаргал гихгүй бол намайг өөр нааш их хүн өмдө алах. Яс байх. Өргөд орчих явч. Ээ харлаа. Мөнгөний хэрэг гараад. Танаас нэг хаврын ноос долоорын цаг нэг хэдэн ямаануудаа самарцсан мэт самардаг байгаа юу? Самарцсан. Оо самарцсан. Самансан шийч. Тэгвэл тэрийг өгч хайрлаач. Би өрнөөс би гарчаад би буцаагаад өгнө. Би яах яах. Бага үстэн би. Бага багт байгаа чи. Ичээ. Хоёр хилээр нь би нэг гурил бодаа сахар ятон аваад тав баг тавьсан байгаа 18 хил. Бол өгч. Тэрийг өгч. Бага оо ах бага бага. Тэрийг ах өгч. Ямар амир чичилтэй ч юм. Авал уу. Ийм болох юм. За баярлалаа ээж. Энэ ёстой гоё шүү ээж. Би хүн тэрийг буцаагаад явуулчихлаа. Яах юм бэ? Зүгээрээ. Хавар болгол бидээс хамнаж байгаа юм чи хэрэггүй минийх үү. Биш бас яач. Бас ээж. Өө. Бодс зардлын мөнгө олцоо. Мөнгө нь ээж. Байлгүй яа. Тэтгэврийн мөнгө өгөөч ээж. Байн байн байн. За ашиг ашиг. Бид нар чи ямар хөдөөнө бид нар чи мөнгө хэрэглэх юм биш. Нэг хэдэн малнасаа бүх юм авчиж байгаа болохоор ямар мөнгөний хэрэг болохгүй. Тий ахын би буцаагаад өгөө шүү. Яах бэ? Хэрэггүй ээ миний хүүний бүгдийг аваа яв. Тий. Бид чи 5 малын буюу хэрэггүй. 5 малын буюу грамм тосдож байгаа ус хэрэггүй яах гэж. За за баярлалаа ээж. Ээжлээ нэг өсөл чи ястаа гоё. За миний хөө. Нутгийн идэг өгчүүлэр аваа яв. За тэгэл хоб дагаад тастай хөл айл хэсч өгдөө. Иргэдний ээж нэг сайхан юу яцсан бэл ормор цацсан байж миний хөө хамх. Сайхан гурилтай шил давшаа. Ээж. Баастаа. Бай. Би одоо явна шүү дээ. Би ээж би одоо явна шүү дээ. Би хонохгүй шүү. Юу гэж байгаа юм? Юу юу? Би хонохгүй шүү. Тэг хонох гэсэн. Юу юу яриад байгаа бай тач одоо. 2-3 жил алга болж ирчихэд 2-3 минут болоод буцна гэдэг чи юу гэсэн юм бэ? Наад мөхшин чи зайлгүй таныг санаал хааны толгой барьчаа шинжэнгөө үнжил дотроо уйлал амх юм. Гэхдээ би гол нь би яар ажилтаа би маргааш би хотод ажилтаа байхгүй. Би ерөөс гэхдээ би хонох гэж хэлээгүй өстэй чи би чи яар ажилтаа би тийм юм яриаггүй шүү дээ. Гол нь юу их яар ажилтаа байгаа юм. Яар ажилт би гол нь ерөөсөө мөнгө төрг авахгүй чи үгүй ээжтэй л үнсүүлэх чил ирсэн л дээ. Ти одоо ингээд ээжтэй үнсүүлжтэй миний ажил бүтчлээ одоо ингээд болоо. Ти за тэгээд бата. Ахан дүүгээ авч явахгүй чи хойлоо явь. Намаа. Ти хойлоо хатрыг. Ханд ажиллаа. Тэр дэм юм уу? Намаг явах юм бол энэ го сумын төвчөөс хамраараа газар шарга өлийч юм бэ. Нэг үед өгсчүүд нь л үлдсэн зайл бол залуучууд нь бүгд хот хүрээгээд алга болсон ирж байгаа юм нэг жалг. Энэ хэдийн цай болгондыг хэн ор төлж байгаа би өгч байгаа. Тэр дэм юм уу? Чимээд юунд тамраад байгаа ч юм уу да? Юу ий чи? Төрсөөх чинь чад юм хэлж байна. Нэг том аавын цайч хийсэн ажил байхгүй. Хи хэрэгэлдэл. Хоточ ажил хий чи мөнгө хий. Тэрэг төр. Хүний гутал тасал барилга дээр ажил байж байсан шавар байд зуур. Хар бараа шти. Биш ч одоо хиттэй үлээ. Харамтай. Аа, харамтай. Ит гожигнуулдаг нас штэ. Чиний үеийн хүүхдүүд хотод бас татгнуулж штэ. Чи хотод аж юм хийлтэй чи аа. Хар бараа ажил хүний гар хөлийн үзүүлэх гүгэд бас нэг наацан ингээд надад бас нэг зарцуулаад өгөх юм бол зарц юу ахав тааж би чамааг л гэж байгаа юм чи тийм үстэ. Ээж таа нь батаад хэлэлтэй ээж. Би бас ганцаараа дутгсаас хоёулаа гэвэл арай дээр л гэж бодохгүй юу? Миний хүүний хот ороод үсэх юм уу? За, ээж агуу чи. Ба
Одоогоор ээж өгнөөс гарах юм биш үст те. За хурдлаа. Йой. За ээж баярлалаа. Би нэг аваа явлаа шүү. За хурдлаа. Наад өмсөн уцтайгаа сууч. За ээж би явлаа. Ичи нэг үнэрлээ тэг. За одоо үүдэн дээр хүмүүс үлээгээд ямар хүмүүс тийм ээ таач одоо. За бата хурдлаа. Би дараа удахгүй эргээд ирнэ ээж. Би заа юу битий. За аха ой. Хой ах. Бос төр ноодор машин оо нэгэд. Хурдлаа. Түр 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 би яруу яраа. Баяж яваа шүү. Хайртай шүү. Хүн удахгүй ирнэ. Бата хурдлаа. Ахад гадаа хүлээж. Түр түр.